Уншигчдаа энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхэнд Монгол бахархлын өдрийн мэндийг бас давхар хүргэж байна. За тэгээд энэ өдөр монголчуудын хувьд бас нэг эрхэм хүмүүний юм гайхалтай тохиол бүрдсэн ийм өдөр байгаа. Энэ юу вэ гэхээр Монгол түмний сод хөвгүүн одоо соён гээрүүлэгч бэлгүүн номч Бямбын Эрдэнэчингөө одоо мэндэлсэн ийм өдөр. Тэгээ энэ хүний тухай одоо бид бүхэн энэ соёлын бүтээлд сарын хүрээнд бас бүтэн саржингаа бас ярьж одоо Монгол орнд дээр байгаа соёл урлагийн байгууллагууд энэ хүний одоо үйл амьдралыг сурталчилан таниулах ийм ажлыг бол хийж байна. Тэгээ бид нэр өнөөдөр Монгол улсын үндэсний номын сангийн 3 давхар буюу одоо их хүншлэгийн танхимаас мэдчилж байгаа юм. Тэгээ энэ танхим өөрөө Эрдэнэчингөөтэй бас салшгүй холбоотой ийм танхим. Тэгээ энэ танхимын түүх үүхийг бас учир зохицолгоо ярихын өмнө бид бүхэн бас нэг тийм учир холбогдол мөн одоо Судручгийн хүрээлэнгийн түүх мөн Судручгийн хүрээлэнгийн номын сангийн түүхийг бас иргэн сөхөх ийм хэрэгцээ шаардлага гарч байгаамаа. Тэгэхээр Бямбын Эрдэнэчингөө 1927 онд зөвлөлт холбоот улсын дорн дахны их сургуулийг төгсөж ирмэгц одоо Судручгийн хүрээлэнгийн өтгөс за Эрдэнэтэн одоо буурлууд хүлээн авч уулзаад одоо Монгол хүний заншлаар за тэг сайхан сүйтэй цайгаа өргөн бариад за чи юу сурж ирв ямар юм одоо мэдв хинээр юу заалгав гэдгийг сайхан асуугаад за тэгээ сайхан ярилцсны дараагаар за энэ хүүгээр цөмөөрөө юу хийлгүүл зохистой юм бэ хаан суулгуул зохистой юм бэ гэдэг байдлаар ярьж хоорондоо зөвлөлдсөн байгаа юм. За ингээд ярьж зөвлөлдсөний дараагаар бол Судручгийн хүрээлэнгийн тэр өвөд өтгөс Эрдэнэтэн буурлууд бол одоо за хүн багтай хөл багтай учраас номын сангийн одоо дотроо нэгэн ширээ гаргаж үүн дээр одоо Эрдэнэчинг оюутан Эрдэнэчинг одоо суулгаж одоо судалгаа шинжилгээний ажлыг нь хийлгийа гэдэг ийм шийдэл хүрсэн байж байгаа. Тэгэхээр Эрдэнэчингөө дээр 1925-аас 27 оны хооронд яг зөвлөлт холбоот улсын дээр дорн дахныг судлах институт сурсан. Яг ийшээ явахын өмнөхөн бол одоо 1924 онд зөвлөлт холбоот улсын одоо шинжилгээний академийн 200 жилийн ой гэж юм болсон. Энэ ойд цэвэн шагж гэдэг хоёр хүн оролцсон баг. За энэ хоёр хүн бол ойд оролцож явж байхдаа бол одоо шинэхэн байгуулагдсан Судручгийн хүрээлэнгийн одоо залуу судлаачдыг бэлдэх тухай ийм гэрээ хэлцлийг бас хийж явсан байдаг. Тэгээ энэ дунд яригдж байгаа шагжгаа бол бас их сонин түүхтэй хүн. Энэ хүн бол одоо яг Судручгийн хүрээлэнгийн номын сангийн судар сангийн хадгалагч буюу одоогоор бол номын сан гэдэг албан тушаалыг ашиж исэн ийм хүн. Тэгээ ийм хүний бас шав болж Бямбын Эрдэнэчингөө бол ирж исэн байгаа юм. За тэгээд Бямбын Эрдэнэчингөөд одоо яг тэр Судручгийн хүрээлэнгийн номын сан дотор ширээ засаж өгөөд ажлынхаа гараг эхэлсэн байж байгаа. Тэгэхээр өнөөдөр тэр хүний одоо ажилласан салбар хийсэн бүтээсэн зүйл нь маш өргөн цар хүрээ маш олон салбарын асуудал бол яригддаг. Тэгээ өнөөдөр бид нэгэнт одоо номын центроос ярьж байгаа учраас энэ хүний үйл хэрэг бас үйл хэргийн нэг хэсэг нь номын центртой салшгүй холбоотой байжээ гэдгийг бол одоо ярьж цаашаа явах юм байнамаа. За тэгээд Судручгийн хүрээлэнд орж ирсний дараагаар за тэр номын цент өөрийнх нь ажлын байр бий болсонтой холбоотойгоор за тийм Судручгийн хүрээлэнд одоо ажиллаж байсан өтгөс буурлууд за Жамингой, Цэвэнгой, Бат Очиргой, Сутаа уулын Мишиггой те эдгээр хүмүүс одоо номын центр орж иж ном залхтаа, ном үзэхдээ Эрдэнэчингойг дуудаж за энэ давир дээр ийм ном байдгийг шүү. Энэ ном ингэж бичигдсэн түүхтэй. Энэ номуудыг тэндээс олж ирсэн. Энэ номыг одоо ийм учир зохицолгоотой гэдгийг нь бол хэлж өгдөг. За нэг ном татаж авчираад одоо тавир дээрс нэг ном татаж авчирангуудаа үзээ түүнийг хитэн цагаар чамааг бас ярьж өгдөг, тайлбарладаг ийм байсан байж байгаа. За ингэснээр одоо Эрдэнэчингөө өөрийнх нь дурсамжид бол одоо би энэ хүмүүсийн намайг одоо тэгж дэмжиж тусалж одоо надад тэг зааварсны ачаар одоо би бас эрдэм шинжилгээ судалгааны бас нэлийн дүртэй болсон юм аа. Тэр хүмүүсийн намайг хүлээж авсан тэр хилдэг тэр Монгол хүний тэр одоо уужуу ухаантай тэр одоо хандлага нь одоо миний эрдэм шинжилгээний судалгааны ажилд бас ихээхэн дур сонирхолтой болгож өгсөн юм аа гэдэг ийм зүйлийг бол ярьсан байж байгаа. За тэгээд номын сангийнхаа тэр дотор байж байгаа номуудыг бол өөрөө ингээд тэр хүмүүс ингээд хажууд нь яриад байгаа учраас өөрт нь хилээд байгаа учраас сонирхоос өөр аргагүй байдалд хүрсэн байж байгаа. За тэгээд Цэвэнгой бол одоо дотор байж байгаа ном материалуудыг бол
За энэ номыг бол чи нэгээс 2 жилийн дараа уншаарай. Энийг 3-4 жилийн дараа уншаарай гэх юм уу. Энийг 10 жилийн дараа уншаарай гэдэг байдлаар ном материалуудыг бол ингээд тус нь ингээд бөөгнүүлээд боогоо тавьчихдаг. За энийг нь одоогийн ингээд өндөрлгөөс ингээд харахад бол цэвэр гоо их тийм мэдээллийн боловсралтай буюу тийм хүн байжээ гэж бас дүгнж болохоор байна. Тэгэхээр яагаад вэ гэхээр дөнгөж одоо эрдэм шинжилгээ судалгааны одоо амтанд орж байгаа залуу судлаачд бол хит одоо гүнзгий одоо утга агуулгатай, найруулгатай номыг өгчих юм бол түүнийг одоо уншихад бол одоо залхуу уурах ч гэдэг юм уу. Ийм байдлаар одоо эрдэмжлээ судалгааны ажлаас одоо тийм амархан няцах ийм магадaltaй учраас одоо тэдгээр зүйлүүдийг одоо яг 5 10 гэдэг ч юм уу те ийм жилийн дараагаар нээж уншаарай гэдэг ийм даалгаврыг захиасыг бас өгж исэн байна. За ингээд Бямбын Ерөнчингөө бол ямар ч байсан номын сан дотроо ажлынх нь байранд төвхнөж за номын сангийн тэр сангамрагт байгаа номуудыг ингэж үзэж судлах ийм сонирхол төрсэн байж байгаа. Тэгээ үндсэндээ бол Судрагчийн хүрээлэнгийн номын сан бол 1921-ээс 27 оны хооронд бол цэвэр цуглуулгын шинжтэй явж ирсэн байж байгаа. За энийг одоо магадгүй хүмүүс гинтл одоо 1921 онд номын сан байгуулагдаад тэр нь өөрөө шууд орчин үеийн одоо аргаар бол ингээд явцсан юм шиг шууд одоо голтрлоор явцсан юм шиг байдлаар ойлгодог байж магадгүй. Гэтэл энэ нь 21-ээс 27 он хүртэл цэвэр цуглуулга буюу тэр номуудыг энэ эндээс авчираад бөөгнүүлээд байсан гэсэн үг. Ямар нэгэн тийм ялгал ангилал гэсэн тийм зүйл бол тэнд байгаагүй гэсэн үг. За дараагаар нь бол одоо Бямбын Ерөнчингөө бас нэг энэ номын санд хийсэн нэг дөрвтөө алхам хийсэн одоо нэг зүйл нь бол юу юм бэ гэхээр энэ номуудыг нийтийн ёсны дагуу хүмүүст олгодог болёо. Энэ зүйлийг бол хөндөд тавьсан байж. За яагаад энэ зүйлийг хөндөд тавьсан бэ гэхээр нэгэнт одоо тэр сангамраг дотор байгаа номуудыг судалдаг те тэр мэдээж энэ дотор хичнээн суусан ч гэсэн тэр номын санг хариуцдаг байсан нэгэн албан тушаалтнууд байжээ. Тэдгээр албан тушаалтнууд маань өөрсдөө бол тухайн үед уншигч гэдэг ч юм уу ном сурж ирсэн хүмүүст бол одоо тэр судрагчийн хүрээлэнгийн тэр одоо цуглуулад ирсэн соёлын өвөг дотроос одоо хормон дээр нь хийгээд өгчөгдөг. За тэдгээр зүйлүүд нь одоо бас өргөддөг, устддаг, алга болдог. Ямар нэгэн бүртгэл тооцоогоор өгж байгаа нь одоо ингээд маш олон ном материалууд одоо устдах ийм эрсдэлтэй байсан учраас энийг ерөөсөө яг олон улс буюу одоогийн бидний ярьдаг бол олон улс тэгээд тухайн үеийн хэлгээр бол нийтийн ёсны дагуу ингэж журамтай болгож болохгүй нэ гэдэг зүйлийг бол дотроо бодож тухайн үед одоо яг тэр судрын санг буюу номын санг хариуцж исэн хүмүүст өөрсдөд нь хэлсэн байж байгаа нэгдүгээр шатанд бол гэтэл нөгөө хүмүүс бол Ерөнчингөө яг тэр заавар зөвлөгөөг бол төдийлөн анхаарч үзээгүй нөгөө л алдаа дутагдал эндэгдлээ бол гаргасаал байж л дээ. Тэгээ бүр сүүлдээ арга буюу одоо судрагчийн хүрээлэнгийн тэргүүлэх хэмжээний хүмүүст за сайдад өргөдөл гаргаж хэдэн удаа ийм өргөдөл гаргаж иж энэ ерөөсө болохоо байлаа гэдэг байдлаар өргөдөл гаргаж тэдгээр одоо алдаа хэндлийг бол зассан байж байгаа. За ингээ 2-3 удаагийн өргөдөл өгсөний дараагаар хүсэлт өгсөний дараагаар бол одоо тэгж үзэж байвал энэ номын санг яаж журамтай болох юм бэ? Энэ журмыг нь чи боловсруулад гаргаад ирээ гэдэг ийм үүргийг өгсөн байж байгаа. За ингэснээр одоо тухайн үед бол одоо Ерөнчингөө даам төгсж ирсэн Мэргэнгүн Гомбожгой. За дээрэс нь одоо Бүүвэн Соёлтой гэдэг зураач. За мөн одоо дээрэс нь Будын Эрдэнэбаяр гэдэг одоо ийм эрдэмтдээ боловсралтай соёлтой залуучууд нийлээд тухайн номын санг одоо дүрмтэй болгосон байж байгаа. За ингээд дүрмтэй болгоодсны дараагаар бол одоо тэр номын сангийн номуудыг тэр Азийн тасаг, Европын тасаг гэдэг байдлаар одоо хоёр хувааж эхэлсэн байж байгаа. За одоо тэр маш ихээр цуглуулсан байгаа номуудраас хэрэгтэй юм ялгаж авах нь их төвөгтэй байсан учраас эхний ээлжинд ядаж Азийн тасаг, Европын тасаг гэдэг энэ хоёр хэсэгт бол хувааж авъя гэдэг ийм гол зорилгыг барьсан байж байгаа. За ингэснээр одоо номын сангийн номуудыг одоо тэр ангилах ийм ажиллагаа бол эхэлсэн гэж үзэж байна. Өнөөдөр Монгол Улсын үндэсний номын санд өрн дахны сан хөмрөг, дорн дахны сан хөмрөг гэсэн ийм сан хөмрөгүүд байдаг. Энэ нь өөрөө бол одоо тэр 27 оноос ихтэй Азийн засаг, Европын засагаас бас ихтэй гэж үзэж болно. За ингээд бол үндсэндээ бол номын сан маань дүрм журамтай болж хүмүүст үйлчлэгээ үзүүлж эхэлсэн юм аа. За тэгээд тухайн үед бол одоо дөнгөж төгсөөд ирсэн байсан оюутанд түрүүнд бас ярьсан дээ. Дөнгөж төгсөөд ирсэн байгаа оюутнаар юу хийх вэ гэж энэ хүнээр юу хийх вэ гэдэг зүйлийг тухайн үеийн одоо тэр буурал өтгөс эрдэмтэн одоо мэрэгд бол хилцээд за эхний ээлжинд ганжуурын гарчиг хийлгийа гэж ийм үүргийг өгсөн байж байгаа. Ийм хэлсэн байж байгаа.
За тэгээ ганжуурын гарчгийг бол одоо үндсэндээ бол хийж эхлээд 1 жил гарангийн дараагаар бол дуусгасан байж байгаа. За ингээд 1 жил гарангийн дараагаар дуусгахт нь бол хийж эхлэхэд нь бол Жамингой, Цэвэнгой хэлсэн баг. За бид нар чамайг энэ гарчгийг бушуу түргэн хий гэж юусоо шахаж шаардахгүй. Чи өөрийнхөө хэлний тэр сан үгийн баялагийг сайн нэмэгдүүлээрэ нэгдүгээрт. Энэ нь өөрөө алс хожим нь чиний судлах, бичих, төөрөх зүйлд одоо маш их хөв нэмэр оруулах юм а гэдэг ийм зүйлийг хэлсэн байж байгаа. Мөн дээрээс нь чи эдгээр зүйлийн гарчгийг хийж явахдаа сонин сайхан юм таарах юм болвол бидэнд хэлээрээ. Тэгээд гэдэг зүйлийг бас хэлсэн байж байгаа. Одоо монголчууд бол мэдлэгтэй бас үнтэй одоо таарахтаа бол сонин сайхан юу вэ гэж мэдлэгтэй. Тэгэхээр тэр сонин сайхан юм гэдэг нь өөрөө эренчингийн хувьд юу юм бэ? Энэ хүн юуг сонирхож байна? Энэ хүн цаашаага аль салбар руу илүү түлхүү мэрэгших гээд байгаа юм бэ гэдгийг бол тэр өвгүүд бол үндсэндээ бол судалж ирсэн байж байгаа. За ингээд ганжуурын гарчгийг бол үндсэндээ 1 жил гарангийн дараагаар бол дуусгасан байдаг юм. Тэгээ энэ гарчгийг дуусгасны дараагаар бол одоо Жамингой бол хэлсэн баг. За хожим нь их хэрэгтэй юм гэжтэй хүмүүс. Чи үүний дараагаараа данжуурын Монгол шунхан данжуурын гарчгийг хийгээрэй. Түүнийг хийхдээ хин хизээ хаана хэрхэн яаж орчуулсан бэ? Хэвлсэн бэ? Битсэн бэ гэдэг энэ зүйлүүдийг маш нарийн гаргаарай гэдэг ийм зүйлийг бол хэлсэн байж байгаа. За энэ хин хизээ хэрхэн яаж гэдэг энэ зүйл маань өнөөгийн бас номзууд дээр ч гэсэн бас яригддаг асуудал л да. Тэр энэ гарчиг гэдэг зүйл маань өнөөгийн бас номзуун бас номзуутай бол нэгэн бүл болдог ийм зүйл байж байгаа. Тэгэхээр энэ ганжуур данжуурын гарчгийг гиснээрээ Монголын бас орчин цагийн одоо номзуун ажлыг бас ажлын ихтлийг тавьжээ гэж үзэж болж байгаа. За тэгээ түрүүн дурдсан шагжгоо бол одоо 1920-од оны үед 10-ад оны үед бол одоо бас Батбачрын хамт яг данжуурын гарчгийг бол одоо бас төвд Монгол үчгээр бичсэн байдаг нь бол бүртгэсэн байдаг нь л одоо Монгол улсын үндэсний намын сангийн сангам мөрөгт бол хадгалагдаж байна. За ингээд данжуурынхаа гарчгийг хийгээд дууссан баг. За тэгээ 30-аад он гарч 30-аад он гараад данжуурынхаа гарчгийг хэвлэх гэтэл судар үчгийн хүрээлэнгийнхэн феодлын зохиолыг одоо орчуулан хэвлэх гэж байна гэдэг ийм цууг тараад бүр Монгол улсын одоо тухайн засгийн газраас одоо энийгээ болоо гэдэг байдлаар одоо тэрхүү ажлыг нь таслан зогсоосон байж байгаа. За тэгээд цаг өөрөө хүүтэрч Цэвэнгой одоо хилмигдэж нутаг заагдаж явсан байгаа. За түүнийг дагаад одоо яг Цэвэнгой одоо гараар орсон шавнарч гэсэн хилмигдэлд өртсөн. За ингэснээр одоо энэ хүмүүсийн ганжуур данжуурын гарчгийг ажил бол үндсэндээ тасалдсан байж байгаа. За тэгээд 1900 Эренчингой бол өөрөө бас хэцүү нэртэй газарт орж бас хэдэн жил бол зовлон үзэж гарч ирсэн. За 1940-од он гарсны дараа бол одоо бас тэр ганжуур данжуурынхаа гарчгийг хийх тухай эргэж нэг одоо асуусан боловч одоо ер нь бол тэр нь өөрөө бас төдийлөн байхгүй тийм тоомтой тодорхой хариулт бол сонсоогүй гэж байгаа. Гэтэл одоо Унгарт яг тэр Лаош легитэ тэргүүтээ Эрдэнэтэд тэр Монгол ганжуурын одоо бас нэг гарчгийг хийсэн нь өөрөө дэлхийн Монгол судлалд одоо их үнэтэй өнөмрийг орууллаа гэдэг ийм зүйлийг бол одоо дэлхийд дахинд шуугж эхэлсэн байж байгаа. Гэтэл энэ хүү одоо тэр гайхалтай зүйлийг нь 1920-од оны сүүлээр одоо дөнгөж нэг сургуульд өгч ирсэн оюутан аль хэдийн хийцэн байсан байх нь байна. За тэгээд шоронгоос гарч ирснийхаа дараагаар судрагчийн хүрээлэнгийн тэр санг мөрөгт байгаа ном хэвлэлийг олон нийтэд түгээх, таниулах, сурталчлах энэ ажлыг бол маш эрчимтэй хийсэн байх. За тэгээд Эренчингойг яг тэр хэцүү нэртэй газарт байхад нь бол одоо цагтаа тухайн одоо тэр дотоод яамнаас хүмүүс ирж номын сангаас ном авдаг байсан баг. Тэгээд тухайн хүмүүс бол эрэхтэй бол за тэр тавирын тэр хавцаа нэг тим ном байгаа гэдээ хэлэхээр яг тэр ном байж идэг. Тэгээд бүр номын сангийн ажилтнууд нь гайхаад энэ одоо ямар сони энэ одоо хүмүүс манад ирээгүй хэрнээ манай номыг ингэж сайн мэддэг гэж бас гайхаж идэл хожим нь бол одоо энэ номыг бол Эренчингой бол авч уншуулж ирсэн байна гэдэг ийм гаргалыг одоо манай номын сангийн тухайн одоо Ахмад ажилтнууд бол дурсан бичсэн байдаг. За тэгээд тэр шоронгоос гарч ирсний дараагаар судрагчийн хүрээлэнгийнхаа тэр номын сангийн номуудыг ашиглах гэсэн боловч за тэгээ бас хүмүүст ингээд сурталчлан таниулах гэсэн боловч түүнийг бас өөрөө орж үзэх эрх нь хязгаарлагдмал болсон.
За яагаад гэвэл одоо тэр 30-аад оны үед одоо тэр ардын дайсан ч гэдэг юм уу, одоо улсыг одоо хохироосон гэдэг ч юм уу, ийм утгаар нь бол ер нь бол аливаа эрхийг нь бас хязгаарласан байж байгаа. За ингээд эхлэнгүүд нь яг тухайн үед одоо номын санд ажиллаж ирсэн Даваагийн Жаданбаа, Лувсангийн Жамбаа, за тэгээд Цэвгийн Дорж, Мишиг дэргүүтээ одоо энэ хүмүүст одоо хандаж ийм номзун бүртгэлүүдийг хийлгэж гисэн байж байгаа. За жишээлх юм бол одоо тэр Монгол номын гар хүчмэл номын гарчигч гэдэг юм уу, за Дармал номын гарчигч гэдэг юм уу, за Богданы одоо номын сангаас авчсан номын бүртгэлч гэдэг юм уу те. За Монгол одоо тэр Ангаах ухааны номын бүртгэлч гэдэг юм уу. Гэх мэтлэнгээр ийм олон янзын номзун бүртгэлүүдийг хийлгэж гэлсэн байж байгаа. Тэгээд ер нь ингээд Эрдэнэчингуй энэ үйл амьдралыг ингээд эргээл ингээд харж байхад, номзуудлаас ингээд харж байхад өнөөдөр 2020 оны хавцаа бид нар яг үндэсний номзуу гэдэг зүйлийг Монголд бас нэг утгшуулах гэж бас тодорхой хэмжээний зорилттой ажиллаж байна. Тэгээ энийг ингээд харж байхад бол яг 100 шахам жилийн өмнө Эрдэнэчингуй яг л энэ зовлонг бас туулж ижтэй энэ номзуу гэдэг ойлголтыг бол хүмүүст өгөхийн тулд маш их зүйлийг үтсэн байна гэдэг ийм дүр зураг харагдчих. За тэгэд хөдөө орон нутагт одоо ингээд томилтоор бас явдаг одоо хээрийн судалгаагаар ингээд явж байхад бол одоо бас хүрээнүүдийн бараудыг зөвлөх, барын гарчгийг зөвлөх ийм ажлуудыг бол нэлээд оривтойгоор хийж эхэлсэн байж байгаа. За ингээд очиод нөгөө сүм хийдүүдээс барын гарчиг авах гэхээр бол одоо барын гарчгаа өгдгөө, тийм төвөгтөө, хүндрэлтэй, бэрхшээлтэй зүйлүүд бол нэлээд тохиолдож байсныг бол одоо бичиж тэмдэглэсэн байдаг. Гэтэл өнөөдөр ч гэсэн одоо бид бүхэн одоо энэ үндэсний номзуу гэдэг зүйлийг хийх гээд 2023 онд хэвлэгдсэн номуудын жагсаалтыг олох, 24 онд одоо хэвлэгдсэн номын жагсаалтыг наацхийн нэг хэвлэлийн газраас авах гэхэд энэ дээр хүндрэл бэрхшээл учирж байгаа нь одоо үндсэндээ бол 100 итнэн одоо жил өнгөрсөн ч гэсэн бас хүмүүсийн нэг хандлага ойлголт бас дийлэн сайжрахгүй байна уу та гэдэг ийм дүр зураг харагддаг. За тэгээ Эрдэнэчингуйтай холбоотойгоор бас их сайхан дурсамжууд бас их байд юм аа. Тэгээд энэ дундаас одоо би Кондратива гэдэг эхнэр Кондратива гэдэг за нөхөр нь бол одоо яг Судрагчийн хүрээлэнгийн газар зүүн зургийн мэрэгжилтэй юм хүн байсан. За энэ хүний нэг өдөртмийн тэмдэглэл дээр нь байж байгаа. Өдөртмийн ажлын дэвтэр дээр нь тэн дээр юу гэж байдаг вэ гэхээр өнөөдөр тэнгэр цэв зэлмэг хүмүүс орж ирэх нь ховор хаяа Нино Пауловна Шастин авсан номоо буцааж өгөөд шинээр ном авахар ирэхдээ хол ойрын хов мэдээ дуулгана. Будда бурхны хөргөөс бууж ирв гэлтэй сайхан эренчин ирж дорн дахны хэсгийн номуудыг бүртгэх цаашлаад хэрхэх талаар зөвлөж ярилцсана гэж ингэж бичиж үлдээсэн байж байгаа өөрийнхөө тэмдэглэл дээр. За ингээд үзэхээр бол Эрдэнэчингуйн дүр төрхийн талаар одоо бичиж тэмдэглэсэн гайхалтай тийм сэтгэл хөдлөм ийм түүхүүд бол байдаг. За тэрдэндээ одоо энэ дээр дурдсан байгаа энэ Кондративын дурсамж бол яг номын сангийн ажлыг цэвэр бас хийлцэж байсан шүү гэдэг одоо баталгууц ийм зүйл байж байгаа. Нэгдүгээр энэ дээр бол номын сангийн дээр гарчгийг хийхээс гадна тэр номуудыг каталогжуулах, картжуулах энэ ажлыг хийж ижээ гэдгийг одоо баримт нотлого нь болж өгдөг. За үүний дараагаар яг номын сангийн дээр цагч бас жоохон 50 болж за бас нөгөө цагаатгсан ийм бичиг сачиг олдож номын сангийн санган мөргийг одоо илүү олон нийтэд түгээн дэлгэрүүлэх, судлах ийм хэрэгцээ шаардлага бол тулгарсан байж байгаа. За энэ үед бол одоо данжуурыг микропишээр хуулж, за гадаад дотоод эрдэмжлэгийн байгууллагуудад хөргүүлэх, түүнийг судлуулах ийм ажлуудаар нэлээд идэвхийлэн ажилласан байдаг. За мөн дээрээс нь одоо алтан товчийг ч гэсэн одоо микропишээр буулгах чиглэлээр одоо бас нэлээд ажиллаж байсан ийм түүхүүд, баримтууд бол байдаг юм. Тэгээ ер нь 1927 онд төгсөөд ирснийхэн дараагаар бол одоо Цэвэнгуй хэлсэн байдаг. За одоо энэ Азийн засагт, энэ Европын засагт шинээр ном авах гэж байвал энэ эренчинд үзүүлээд эренчингээр дамжуулж номын захиалгыг бас хийж байгаараа гэдэг ийм зүйлийг хэлж байсан байгаа. Тэгэхээр энэ өөрөө номын сангийн бүрдүүлэлтийг дотооддоо төдийгүй гадаад улс орнд бас орнуудтай хамтарч хийж ижээ гэдэг нэг ийм зүйлийн баталгаа болж өгч байгаа. За тэгээ өөрийнхөө зохиосон бүтээлүүдийг за тэгээд бас тэр цагийн хатууд бол ер нь бол өөрийн зарим нэг зохиол бүтээлүүдийг одоо Монголд хэвлүүлэх боломж бол хомс мэдээж одоо бөөгийн шишний зохиолууд ч гэдэг ч юм уу. За тэр ардын аман зохиолтой холбоотой зарим нэг зүйлүүдийг бол хэвлүүлэх нь хүндрэлтэй байсан учраас одоо Германы тэр Вайсбиден гэдэг хотод хэвлүүлдэг. За энэ эдхийн шин дээлигээд хотод хэвлүүлдэг. За эдгээр болон ийм олон улс орнуудад хэвлүүлдэг байж л дээ. За тэгээ хэвлүүлсэн зохиолууд ер нь бол заавал 3 хүртэлх хувийг авдаг. За 3 хүртэлх хувьяасаа бол нэг ширхгийг бол заавал улсын номын сандаа өгдөг. Өнөөдөр Монгол улсын үндэсний номын сангийн одоо
гар бичмэл Монгол номын сан хэмжэглэл ороод ингээ үзэхэд бол яг Эрдэнэчингуй өөрийнх нь гарын үсгтээ улсын номын сандаа одоо хандивлага гэсэн ийм гарын үсгтээ номууд бол одоо их элбэг тааралддаг. Тэгээд 1977 онд одоо яг би нэлээд жилээргүй байхдаа нэгэн шавь очиход бол өөрийнхөө бичиг баримтуудыг хоёр хэсэгт хуваагаад тавьчихсан байсан байгаа. Тэгээ нэг нь бол одоо энэ хэсгийг бол одоо архивд өгөх юм аа. Энэ хэсгийг одоо номын сангийнхан ирж авах юм аа гэдэг байдлаар материалуудыг бол ялгаж тавьсан байсан гэж одоо дурсамжтай бол дурдсан. За тэгээд тэр түрүүнд дурдсан бас Ганжуур Данжуурын тэр хувилбарууд бол 1970-аад онд бол одоо бас дутуу байсан зүйлүүдээ гүйцээж одоо энэ итгэвт бас хэвлүүлсэн ийм жишээтэй гэж байна. За тэгээд Эрдэнэчингуй зохиолуудыг за Монгол улсын одоо энэ үндэсний номын сангийн одоогийн байрлаж байгаа төв байранд шинжлэх ухааны актаар байрлаж за түүний зохиол бүтээлүүдийг шүүмжилдэг, ярилцдаг, хэлэлцдэг ийм нэг жаягтай байжээ. Одоогийн одоо энэ хоёр давхурд байж байгаа Үндэт ховор номын музейд одоо Эрдэнэчингуй зохиол бүтээлүүдийг шүүмжилдэг. Одоо шүүмжлэхдээ бүр зад шүүмжилдэг ийм байсан байгаа. Тэр нь бол энэ номын сангийн 3 давхар, 2 давхар, 1 давхар энэ сан хөмрөг дотор хөмргүүдийн булан тохоо бүр за 50 болгон дээр одоо Эрдэнэчингуй гар хурж за тэндээс ном авч, номыг заалж уншиж байсан ийм газар байж байгаа. Тэр нь Эрдэнэчингуйг 1977 онд яг нөгөө ертөнцлөө эцсийн замд нь одоо үдэх ёслыг энэхүү танхимд хийсэн байгаа. Энэхүү танхимаас одоо Эрдэнэчингуй би нөгөө ертөнцлөө залсан боловч энэ хүний бие цогцсон одоо газар шорондоо шингэсэн боловч өөрийнх нь дүр төрх нь номын сангийнхаа үүдэн дээр ингээд залаатаа хിവэр мөнхөрсөн. Өнөөдөр манад орж иж байгаа бас уншигч нараас хэлдэг л дээр нь одоо ингээд ороод ирэхээр үнэхээр сайхан байна. Энэгээр одоо бидний хайртай, бидний хүндэлдэг, бахархдаг Эрдэнэчингуй, Дамдын Сүрэнгуй те. За гэх мэтлэнгийн юм эрдэнэтэй хүмүүс маань энэгээр орж гарч ирсэн гэхэд үнэхээр одоо биднэрт гайхалтай байдгаа гэдэг юм зүйлийг хэлдэг юм аа. Тэгээд энэ бол өөрөө бас монголчуудын бахархахгүй байхын аргагүй нэг ийм нэгэн түүх юм байна. За тэгээд эцэст нь одоо ингээд бас нэг нэгтгээд энэ яриагаа дүгнээд хэлэхэд бол Эрдэнэчингуй үйл амьдралыг одоо бид нэр хэл шинжээч угсаатны зүүчтэй маш олон төрлөөр мэддэг боловч яг энэ хүн бол бас номын сан судлалыг бас үндэс суурийг Монголд бий болгосон юм байна гэдгийг бас төдийлөн олж хараагүй болоо та гэж одоо миний хувьд бол бодож байгаа юм. Тэр нь бол үндсэндээ бол тэр 50 60 70-аад оны үед бол энэ номын сангийн үйл ажиллагааг яаж бүр илүү олон улсын түвшинд хөгжүүлж болох юм бэ гэдэг энэ санал сан ажлыг бол одоо шинжлэх ухааны академи ерөнхийлөгч шийм иргэн гэж ярьдаг. Ширэн дуугаал одоо загтал бичдэг, зэдэн болгоод бас загтал бичдэг. Ийм олон зүйлүүдийг одоо ингэж бас одоо цаг үе өнгөрсөн ч гэсэн одоо хүмүүст ингээд эрх бүхий хүмүүст одоо загтлаар ингэж санал болгосоор байсан баг. За энэ тухай бол одоо манай судлаач за Эрдэнэчин судлалаар дагнсан одоо Цэрэнгуй бол нэлээд тийм бодиттой юм зүйлүүдийг бол бичиж тэмдэглэж үлдээсэн байдаг. За тэгээд Эрдэнэчингуй бол шинэ цагийн сэхэтэн яг олон улсад хүлээмжшөрөгдсөн энэ эрдэмтний хувьд бол одоо Монгол улсын номын санг яг тэр олон улсын жишгээр нийтийн ёсоор одоо хөгжүүлэх үйл хэрэгт өөрөө ч мэдлгүйгээр бас ингээд үнэтэй хүн нэмрийг оруулсан байна. Тэгэхээр энийг өнөөдөр бидний бас нэг олж илрүүлэн одоо олон түмэнд зарлах, мэдүүлэх нь одоо бас бид бүхний үүрэг юм байна гэж бас ойлгож байгаа. Тэгэхээр одоо бид бүхэн өнөөгийн бас энэ өнцгөөс эргээд харахад бол Эрдэнэчингуй тэр одоо хийж хэрэгжүүлжсэн ажлууд нь одоо бидний хэлт занснаар номын сангийн үйлчлэгээ байж байгаа. Номын сангийн түүх судалтай холбогдоод явчихж байгаа. Ном зүй ба гарчиг зүйн ухаан за тэр каталогийн асуудалтай холбогдож байна. За номын сангийн ангиллалын асуудалтай холбогдож байна. Сан хөмрөгийн бүрдүүлэлт тэр дотор сан хөмрөгийн зохион байгуулах асуудалтай бас холбогдож байна. Дээрэс нь тэр номын сангийн эрдэм шинжилгээ судалгаа хамтын ажиллагааны чиглэл рүү бас орж ирж байна. Мөн дээрээс нь тэр мэдээллийн бас орчин үед бас ярьдаг болсон тийм мэдээллийн боловсрол гэдэг энэ зүйлүүд лөө их гүнзгий орж ард иргэдээ бас сурган боловсруулж байсан юм байна гэдэг ийм зүйлүүд л харагдаж байгаа. Тэгээ энэхүү бахархалтай хүний түүх өв соёлыг одоо өнөөдөр бид нар бас ахин иргэн үзэж одоо зөвхөн одоо монгол хэл шүлгийг зөвхөн унших төдийгөр энэ хүнийг таних биш. Энэ хүний үйл явдал, энэ хүний бүтээл төрөл энэ бүгдийг одоо бид нэр ахин бас нэг иргэн үзэх ийм шаардлагатай гэж бодож одоо миний хувьд бол ажиллаж байна. За тэгээ Монгол улсын үндэсний номын сангийн хамт олонны хувьд одоо энэ хүний 120 жилийн ойд зориулаад зохиол бүтээлүүдийн сурталчлах хас гадна зохиол бүтээлийнх нь ном зүйн бүртгэлийг одоо хэвлэж одоо
гаргаад байна. За энэхүү бүртгэл дээр одоо 2100 орчим зохиол бүтээлүүдийг хамарсан ийм бас томоохон хэмжээний бүртгэл болж гарлаа. За өмнө нь одоо гарч ирсэн бүртгэлүүд бол 900 орчим зохиол бүтээлүүдийг хамарж ирсэн болвол яг одоо гарсан байгаа манайхаас гарсан байгаа бүртгэл бол 2100 гаруй бүтээлийг хамруулж за мөн одоо Монголын зөвхөн одоо номын зангийнхаа сан хөмөр гэлтгүүгээр одоо Монгол дотоодын болон гадаад улс орнуудын эрдэм шинжилгээ судалгааны байгууллагууд номын зангийн сан хөмөрт байгаа энэ ном материалуудыг эмгэгтэн одоо гаргаснараа дараагийн одоо эрдэмчин судлаачид эрдэмчингааг одоо судлахсан сонирхсан энэ хүмүүст бол одоо нэлээд ийм гол болох ийм ном зүйн бүртгэл болсон байхаа гэж одоо бидний хувьд бодож байгаа. За эцэст нь хэлэхэд 120 жилийн өмнө Бамбын эрдэмчингуй 11 сарын 21 буюу энэ өдөр мэндэлж байсан байх юм. Гэтэл өнөөдөр одоо Монгол бахархлын өдөр энэ өдөр дээр бас давхар тохиож байна. Энэ бас тийм сонирхолтой давхцал байна гэж одоо бас харж байна. Би та бүхэнд Монгол бахархлын өдрийн баярын мэндийг дэвшүүлж байна.